2016 оны нийслэлийн иргэдийн төлөөллийн урлын чиглэлтэй дүргийн 42 дугаар тойрогт иргэний зориг ногоо намаас нэр дэвшигч алтан цэцгийн сонгуулийн сурталчилгааны ажил амжилттай үргэлжилж байна. Тэрээр иргэд сонгогчдтой бичлэн уулзаж санаа бодлыг нь сонсож хорооны иргэд сонгогчдийнхөө аж байдлаа бүрэн танилцаж хагаад иргэд ам сайтай байна. Ард иргэдийнхээ зовлон жаргалыг чухам юу хийхийгэ мэдмээр байвал ер нь энэ нэр дэвшигчд бүгд сонгогчтойгоо уулзах ёстой юм байна. Хаа байгаа газар нь хүрэх ёстой юм байна. Нэг ч гэсэн хүнтэй гар бариа зовлонгийн сонсох ёстой юм байна. Тэгжээд сая юу хийхийгэ төлөвлөх хэрэгтэй юм байна. Тэрийгэ төлөвлөгөө нэг том том одоо лоозон бариад асар их мөнгө цацаад ингэж явж болохгүй. Улсын хуралд хөршлийн бэхжилт иргэдийн лобби бүлгийг ажилуулж байсан хүнийхээ хувьд бол ямар ч байсан би эмэгтэй дээр төвшөлтэйг тэр дундаа ёс зүйтэй хариуцлагатай тийм л хүмүүсийг нь бол дэмжиж байгаа. Тэрээр сонгуулийн ажилдаа зориулж иргэн аж ахуй нэгжээс ямар нэг хандив аваагүй. Тиймээс өөрийн цалингаас сурчлагын ажилдаа зарцуулж бор зүрхээр зүтгэж байгаа юм байна. Сонгуулийн сурчлагын ажлыг заавал их хөрөнгө мөнгө зарцуулахгүй хийж болдог юм байна. Иргэдийн амьдралд илүү ойртож гудамжуудаар алхан өөрийгөө сурчлах хэрэгтэй гэж тэрээр онцлсан юм аа.